иргэдийн маш их бухимдуулсан асуудал бол энэ цавчаа ногоон буюу нийтийн тээврийн автобусны энэ худалдаа авалттай холбоотой асуудал байна. Ямар ч үндэслэл байхгүйгээр нууцад оруулцдаг. А тэгээд нууцын шийдвэр нь хаана гарсан байх вэ гэхэл засгийн газар дээр нь гараагүй байдаг. Тэр нь буцаацсан юм байна. Тэнгүүт нууцад авах зүйтэй гэдэг нэг зөвлөмж дээр үндэслээд нууцаар худалдаа авалт хийчихсэн энэ тохиолдол Монгол бүр газар авлаа. Байшин барьлаа гэхэд нууцад оруулаад шууд байшингаа барьцдаг. Тэр нь зах зээлийн үнээс 2-3 дахин үнэтэй. Нүүрс зарлаа гэхэд түүнийг нууцад оруулцдаг. Нүүрсээр төмөр зам барьлаа гэхэд нууцад оруулцдаг. 18 их найт төвөргөөр 7 автоик гэрээг нууцалчихсан. Одоо хүртэл тэр нийл болоогүй л явж байна шүү дээ. Ийм байдлаар нууцлж явсаар хагаад эрдэн ч мэддэггүй, их хурлын гишүүд нь ч мэддэггүй одоо хангалттай. А тэгээд бид бол зөвхөн алман тушаалтнуудад хайрцаг тооцоо зогсохгүй цаашаа шалгуулъя гэж бодож байгаа. Цаашаага бүр өмнөх үе үеийн хотын удирдлагуудын хийсэн газрын найма, замун худалдан авалтууд, замун нууцад оруулсан бүх гэрээ хилцээрүүдийг бүгднийг ил болгохоор хуулийн байгууллагад хандаж байгаа. Усны хурлын гишүүнүүд би бас энэ чиглэлээр илүү ажиллах болно. Ингээд энэ бол нэг хэрэг дарагдаад өнгөрдөг гэж болохгүй. А энийг дахиж хийхгүй бол өнөөдөр бүгдээрээ ажиллах тооцох хэрэгтэй юм аа. Бүгдээрээ өнөөдөр хам эрэгтэн болцсон байгаа шүү. Энд байгаа хэвлэл мэдээллийн ажилтнууд, сошиал дээр мөн энэ асуудалд бухимдлаа илэрхийлсэн бүх эрэгтэйг бүгдийнх нь хуулийн байгууллагад өгнө гэдгийг бол хэл мэдээллийн хурлын үеэр солонгос центр хоёр нөхөр зарлцсан байна. Бид нар үүнийг нэр төртөө хүлээж авч байгаа. А ийм болохоор бид нар солонгосын ерөнхий прокурорын газар болоод цагдаа ерөнхий газар, эрүүгийн цагдаа газар руу нь хандж байгаа тэнд хуулийн багтаага замун солонгосын хуулийн үйлчлэгээ үзүүлдэг компаниудтай холбогдоод ажиллаж байна. Үүнийг ард түмнтэйгээ, иргэдтэйгээ, за мэргэжлүүдтэйгээ нийтээрээ бүгдээрээ ардна гарч иж ийм хулгайг зогсоох юм аа. Үндэстэн дамсан хулгай хийдэг ийм нөхцөлийг гаднаас нэг хоёр нөхрийг авчираад уушлах гуйлгаад тэгэд иргэдийг тайшруулнаа гэдэг ийм сценаар явж байгаа бол энийг хүлээж авахгүй. А тэр хүмүүс нь буцаагаад иргэдийг бүгдийг нь солонгосын хуулийн байгууллагад одоо гомдол гаргаж худал мэдээл тараасан нөхцөлүүдийг бол хуулийн хариуцлагад татна гэсэн ийм мэдгэл гаргаж байгаа бол бид хэрхэн хүлэншүүлэхгүй. Монголчууд бид өнөөдөр олон мэдрэгчлүүдтэй, олон хуульчдтай битгий санаа зов. Энийг бол харин бүгдээрээ ард нь гарчин энийг хүн намын хуульчд бол хийх болно гэдэг дахин бас давтаж хэлнэ. Хэлж байна. Тэгээд үүн дэс идэвхтэй оролцох хуульчд байх юм бол та бүгд та сандараа гэж хүсэж